Нөгөө гэрүүд нь хадгалдаг яг яг бичиг өлөө шүмжүүд нь аваад Бос дэш бос. Дэш бос. Бос дэш бос. Бос та бос дэш бос. Та бос дэш бос. Яасан чаг чаг ярьсан юм танаас. Та бос дэш бос. Зогссон юм уу? Үгүй хаан зогсож Дэш бос. Хаа дэш. Курнаа. Арва арва арва. За 11 дугаар оны 257 тооцын үүдэн дээр авиакод болгоё. Авиакод явуулаарай. 257 тооцын үүдэн дээр авиакод. За энэ Вьетнамд бол арай дэнтэж байна. За хэр удаж байгаа тэр? За гараг нодлон гослох голол. Тэгэл 20 болох хэрэгтэн. Баахан хүүхэн шуухан цуглуулна. За. Тэгэл нэг нэг сонь сонь хоолой хийж идэн нөгөө өнөр та нар манай дээдлээ аль болохоор нялх нот хүүхдтэй. Ямар сантай нөгөө агарчултай нөхрийн бүгдийг битүүлсэн шүү дээ. Энэ шивэр усгаар нь бүр итгээ тоол хийж. Хоморын харыг үү? Оо яг тэрийг л хийдэг баг. Би бүр 2 3 удаа орж илээд нэг. Хэлэхэр үгүй. Гэхдээ тэг нэг баахан монгол хүүхнүүд охтууд байдیں۔ Тэд нар та нарт ямар хамаатай ингээл ямар дормжлоо. Тэ? Одоо энэ бол сайн хавьд бол нэг 10 Вьетнам солонгочууд байна шүү дээ. Архитын сутурсан байдалтай. Тэгээд зодтолсон юм шиг тий. Өө тэр шүнжэнгөө юм бол. Тэгээд одоо таны энэ оршин суугч суугч арга хэмжээ авдаг юм уу? Үгүй тэг хэлээд нэмрэх байхгүй. Нэр байхгүй. Тэ. Би бол цагдаад бол их олон дуудлага өгч юм да. Энэ цагдаагийн ч мэдж байгаа байх. Байнга л дууддаг. Цагдаа нар ирээд арга хэмжээ аваад нэг хэсэг гайг болт. За. Тэгэл байх байдаг. Тэгээ энэ одоо түрээсэлдэг хүмүүс байдаг бол одоо болиулмаар. Одоо бүр амар болж байгаа хэвээр. Яг ямар хөө байдалтай мэдрэгцэн. Үгүй шуугаад хүүхнүүд болохгүй юм чи. Хоорондоо зодтолтоод байгаа юм уу юу одоо ойрлж хашгирцаагаад. Тэгээ ямар санд хүүхнүүд болохгүй болохоор ямар санд хүүхд зочиод айж очиод тэгэхээр цагдаа бодчихгүй. Монгол хүүхнүүдээс энэ ширж байсан ингээл юу нэгдтэй цуг Хүүхдийн гарах зүүн хүүхнүүд байгаа зү хоёр хүүхд. энэ бас байгаа. Тэгээд ганц нэг их таардаг Монгол гэсэн үг. Тийм монголчууд шүү дээ. Хүүхдийн гарах зүүн бас өөр. Харин ганц нэг Монгол юм төш таарч л юм л та. Энэ шар үстэй намхаа хүүхэн байгаа. Тийм ээ. Тэр чинь өдрийн ерөнхийд нь хариуцдаг хүн юм шиг л шүү дээ. Тэгээд ер нь зөндөө хүүхнүүд ирнэ арай ирээл өглөө гараал. За за ямар одоо их цагдаа нар ирсэн чинь арга хэмжээ авах илүү те. Тийм. Та нар ч гэсэн бас өөрсдөөс иргэнийхээ өөрөөс ухамсарлаад орцоороо гэдэг ч юм уу сөөхөөрөө те. Бас цагдаа нарт хамтарч ажиллаад бас мэдээлэл тэр доор нөгөөд нэг арга хэмжээ авах болохгүй улам л давраад байна шүү дээ. Харин тийм хэцүү нэр. Тэгээд арга үе дуудлага. Та нарын хурдан шуухаар ирлээ их баярлж байна.